Сайхан дурснаа, удаан дурсна. Санахгүй, хүсэхгүй, хайрлаж дурсна. Өөр хинд би ингэдлийн алдарч, өөр хин намайг ингэж адлав гэж. Тэнгэрлэлдэн авт бол өвдөж дуусдаг. Тэрнээс өмнө та гэвээ. Гээгдэх өвдөмж та сайн зүгт иргэсэн. Гэхээр л дотор дулаан өр бүлээ. Сайхан дурснаа, гэгээн дурсна. Сайхахгүй, зүхэхгүй, дурдахчгүй. Алдрийг тань холоосолдуулж, аа болоход чинь би нэр бодно. Хүү бол, охин бол, хоёр нэр санаад шүлэг зориулж бичнэ. Хожим азар, хүн болж уншихал. Хорвоод тийм. Бидний үр мэндэлнэ. Намайг байсан байгаагүй намуу зулмын шүлгээ бичиж, улаан дэвтрийн хуудаснаас гандгарын үндэс ахилсаар л байх болно. Нуурын зэгс цахирдан шуугиж, нугас галууд гангансаар л байх болно. Борооны дараах чиглэг тэнгэрт цагаан хорган манан хотхан нисээд, үүрэглэгч морины зүүдэнд өвөлнөж, усны өнгөн дээр нэгэн улаан авч хөвсөөрл байх болно. Намайг байсан байгаагүй. Цас ханзарч хаврын байгал манцуутай хүүхэд шиг болоод, цэнхэр сумуу минь цөнгөө төрж, замган дороо захсаа бүүэлсээр л байх болно. Он оноор, ондоо ондоо охид, нялх ногоотой уралтан ургаж, оролтныхоо үзүүрийг оддын зүг хэсгсээр л байх болно. Үл анзаарахтам цаг хугацаа үлмий дээрээ яван, ойн цорхой дэдэшлэх гөрөөснөөс оройдоо нэгэн алга болсоор л байх болно. Намайг байсан байгаагүй. Нар моддын мөчөр бүхнээс шар алчуур үлгэж, навчнаа хурсан шүүдрийн усыг цог хорхой амтархан усаар л байх болно. Тэнгэр асфальтын тэмдгээр үерлэн ягаарч, тэнгисийн уснаас шувуудын нэлмэс улам шорвог гашуун болсоор л байх болно. Оршихуй отхуйн хоронд бурхны морин тэрэг үйлийн үрийн шүүслэг болон алим зөөсөөрл байх болно. Намайг байсан байгаагүй. Би нэгэн гариг болчихсон. Биен дээр минь жижигхэн хүмүүс амьдрдаг болчихсон. Нүгэл хийдэггүй, хоолч иддэггүй. Юу нүцгнээсээ ичдэг ч үгүй. Нар сарыг төсөөлдөг ч үгүй. Насаач ер тоолдоггүй. Хүүхдээ үрээд л, ар араасаа цуваад л хитгэн хүн явчих байгаа харагддаг. Үдэш болмол тед мөрөн дээр минь суучхаад үнэн сэтгэлээсээ инхүү дуулцгаадаг. Тэнгэрийн орон, тэнгэрийн орон. Тэр бидний орон гэр, тэнгэрийн орон, тэнгэрийн орон. Тийшээ бид очихл болно. Аяархан тед инхүү дуулцгаан. Амдаа би ч гэсэн тэнгэрийн орон, тэнгэрийн орон. Тед намайг аваад явах болов уу? Хавтас тэрэг уншаад ингээд гемт хэргийг ингэж нарийн тооцож байгаа юм шиг. Тийм нарийн юм тооцсон юм бичиглэлтэй. Тийм тэр нь болохоор
өөрөө бас оншигчдыг тэр зохиолтой автуулах. Ингээ бүр яалтч хүн ингээд амар ингээ барьцдаг тий. Тийм бас арга нь аргач юу ах одоо тэр хүний хэм маяг юм байлээ л тий. Тэгээд яг тэрийг ингээд мэдэрч уншихад улмал амар одоо нөгөө зохиол бүтээл хүний сэтгэлд ингээд хүрч ой тоонд ингээд буухтаа улам хүчтэй л болж байгаа юм л та. Тийм болохоор үнээр гайхамшигтай байсан. Жишээлбэл сэрэнгүүтэй хүн оо би ер нь Чингисхан болцсон юм байна ч гэдэм үү эсвэл би Наполеон болцсон юм байна гэж бодож магадгүй нэг өглөө яг тэрэн шиг би нэг өглөө сэрэнгүүтэй шавж болчихжээ. Энэ үнэхээр тэр хүн ямар нэгэн шавж хорхой болсон нь үү эсвэл шавж хорхой болсон юм шиг төсөөллөө гэдгийг уншигч дуусан тусдал олж ойлгож чадахгүй хэдийгээр бүгд маань шавж болвол тэр нэг шүрдэж мөрдөж байгаа ч гэсэн. Тэгэхээр энэний бэлгэдэл бол үнэхээр дэлхийн уран зохиолд одоо алтал тайлж барахгүй тэр айсууд ил нэг. Маркес бас яг анх Кафкагийн хуурлыг уншцаад яг орносоо ойчих шахсан ярилцлагандаа хэлсэн байдгүй нөө цочордоод эхний өгүүлбэрийн ягаал тэгээд Кафкагийн хуурлыг уншаад ингийн уран зохиолыг ингэж бичиж болох юм бэ те. Ийм зохиол бүтээл байж болох юм байна гэж бас бодсон. Тэр хүнд бас айгүй тийм ухаарал өгсөн гэж нэг ярилцлагандаа бичсэн байсан. Тэгээд Маркес хүртэл тэгэж нөлөөлж байгаад те. Тэр дөрүүдээ зурсан нь тий. Одоо тэр чинь цөөхөн дүртэн шүү дээ. За манай орхоо болдог гэрэгсэн замзаа байна. За тэгээд замзаагаас гадна тэр чинь нэг охин дүүтэй. Охин дүүтэй тий. Би нэрийг мартчихэж. Аха. Грета. Аха. Грета байлаа. За тэгээд охин дүүгийн эцэг их хоёр. Тий. Ингээд ерөөсө дөрүүлээ л юм амьдэрдэг айл. Замзааг тороод гурвал. Тий. Гурвалаа л байгаа. Тэдний гэр бүлийн амьдрал тэр чинь бас нэг байр хөлтөнд хэд нөхдөд орж ирд юм аа бас нэг хэдүүлж 3 ч үлөө те. За тэгэд нэг гэрийн үйлчлэгч цэвэрлдэг. Ингээл ийм хэдэг. Ерөнхийдөө ингээл харахад баг хүн төсөөлөд бодоход нэг гой жүжиг төсөөлөд бодоод байшчмаар те. Ерөөсө хэдгэн дүрттэй. Нөгөө дүрнүүд нь айгүй ойлгомжтой тодорхой. Гэтэл энэ гой тодорхой ойлгомжтой цомхон жүжиг шиг энэ юмний цааталт яг яач вэ гэвэл тэгэхээр манай төвд байж байгаа нөгөө зохиолын төвд байгаа Бергор замсам байна. Энэ тэр бүх энэ гэр бүлийн жижиг нийгмийн бичил загвар болж байгаа тэрний тэр гэр бүлийнхаа хувьд ямар нэгэн тийм зүгээр нэг юм тэднийг илэрхийлэх нэг баг юм шиг. Ягаад гэвэл тэр хэрв тэр хорхоо болоогүй бол хизээч мэдэхгүйсэн зүйл маш их байсан болж таардаг шүү дээ. Харин тийм. Тэр нь бас амар өөр өвтгөмл л дөө тийм яг тэрийг ингээд уншигч ингээд гаднаас нь бүгдийг хараад уншигч уншиж байгаа шүү дээ. Тэгээд тэгэнгүүт тэр байдлуудыг хараад Кафка айгуу Кафкагийн айгуу хүнд баргар цохолч гэдэг. А яг хуврал дээр болохоор хамаг тэр хүнд баргар тэр өөрийнх нь марга байрал байгаа ч гэсэн цаана л угсч байгаа одоо тэр мөн чанар нь амар хүнлэг. Тийм ийм эсрэгцлийг яг энэ хуврал дээр хийж чадсан байдаг. Тийм. Тэрийг уншуултаа өөрөө ирэхгүй мэдрэн л таа уншигч. Тэгээд хамгийн гол нь тэр энэ бол ерөнхийдөө эмгэнэлт маягийн зохиол юм аа та. Ер нь одоо мэдгүй ямар ч зохиол энэ бол эмгэнэлтэд эмнээд ташин эдрэгэд бүрэн тодорхойлох нь өөрөө тийм нэг зохистой юм биш болсон. Гэхдээ л энэ бол ерөнхийдөө эмгэнэлт маягийн зохиол. Ягаад гэвэл бидний одоо өөрсдөө ямар ч уншигч замсагийн байран дээр л очиж ийж энэ зохиолыг уншин тэ. Тэгэхээр энэ уншигчийн байр сууриас бол нөгөө бусад хүмүүсийн хандлага магадгүй нийгмийн бичил загвар болж байгаа энэ бүр хамгийн ойр дотн хамгийн хайрлж ивдэг хүмүүсийн хандлага хүртэл илэг зүрх шимширмээр өөр өвдмөөр тийм байдаг штэ. Тэгэхээр энэ ерөнхийдөө эмгэнэлт маягийн зохиол. А гэхдээ энэ эмгэнэлт маягийн зохиолын дотор энэ эмгэнэлт өөрт нь тийм бусдын зүгээс тийм хандж байгааг мэдэрч байгаа мөртлөө энэ хүн сэтгэл санаа нь хизээч тэдний эсрэг болохгүй. Сэтгэл нь яг ариун хэвээрээ гэгэн хэвээр төсөр тийм өхөн өхтлээ бүр шүрдэгдээд алга болох хүртлээ нөгөө хайртай хүмүүстэй хайртай хэвээрээ энэ тийм гэр бүлтэй санаа тавьсаар л үгүй Кафкагийн агуу чанар нь энэ юм шиг байна. Магадгүй энэ агуу чанар байгаагүй бол энэ зохиолын үнц нь гарч ирэхгүй байсан байж болно. Хувирлыг уншаад заамзаа гэдэг энэ дүрийг ингэж уншаад яг тухайн үедээ бол яг тэгж бодож байсан. 19 настай жоохон хөвгчтэй. Тэгэхэд энэ юм гэдэг чинь те ингэж бүр ингэж юм харагдах ерөөсөө юм харагддаг шиг байдгүй юм байна. Хэлбэр агуулга хоёрын одоо те
гадна ингээ хичнээн үзэшгүй муухай хорхоо ингээ болцсон ч гэсэн дотооддоо ийм ариун байж болж юм те. Тэгээд харах нүд маань бүр ингээ харах өнцөг маань те ертөнцийг харах өнцөг нүд маань бүр тэгж өөрчлөгдөж тэлжээсэн. Тийм. Тийм болохоор Кафкаг аль болох эрт уншвал те. Одоо нөгөө наатлах тэр нөгөө хүнд бараан баргар гэдэг тэр одоо имиж гэх юм уу да те. Тэрнээс нь бол таширахгүйгээр Кафка руу орвол цаанаа бол үнэхээр гайхалтай л да. Тийм. Та тэгээд нөгөө Бекетийг хүлээх үү, Кафка туурах үү гэд нэг нийтлэл бичсэн байсан шүү дээ. Тэнгүүт Бекет Кафка хоёр бол ийм гутранг те ийм боловч тийм хүнийг ингэж идэж ингэж дуусгадаг тийм гутрал биш. Харин ч хүнийг бүр хүнлэг те нинжин болгодог тийм гутрал гэ та бас нөгөө нийтлэл дээр бичсэн байсан шүү дээ. Тийм. Тийм. Тэрэнтэй бол би бас амар их санал нэлжсэн тухай. Аа яг тийм учиртай юм байна шүү дээ. Би тэр нийтлэлээ бас санахгүй байсан. Ер нь тийм л дээ. Зүгээр одоо жишээлбэл тэр хүний хамгийн их хайрладаг, хамгийн их өөрийнх нь одоо эрхэмлдэг хүмүүс нь яг үнэндээ хорхой болоод хуурцсан түүнтэй харьцуулахад жинхэнэ хорхойноод байгаа байхгүй. Гэтэл тэр бол хэдийгээр гаднах төрхн хорхой болцсон ч гэсэн бүр дээд хүнээрээ магадгүй нөгөө нийт шинтрийн юунд гардаг бүр дээд хүн шиг тийм хүн. Гэтэл нөгөө хүмүүс бол гаднаас харахад ямар ч асуудалгүй. Одоо тэгээд бид нар чинь цаашлаад яг хүний аюу сайхан амьдралаар амьдрах гэж байна шүү дээ. Одоо дүү охины хадамд гаргана. Тийм, ингээд бүдүү охины аюу үтгэлэндээ сайхан амьдтай болж одоо өсөж ийн гэдгийг хараад сайхан айтайхан өсгөө байдаг. Тэгээд тэр гэтэл тэр өөртөө хорхой магадгүй шимэгч маягийн хорхой нар юм а гэдэг нь одоо эцэгээс нь аюу харагддаг. Эцэг жишээлбэл хүүдээ юу гэж хэлсэн бэ гэхэл хүү бол нэг эмчлэн нэг контор албаа агчтай юм уулын давчаан билүү юу хэлээ нэг хуйлтлын давчаан өөрхийн худалдаачин худалдаачин ч үгүй тийм за ямар ч байсан нэг тийм хөөрхий нэг дарамттай нэг тийм яг л нэг нийгмийн бүх дарамтыг мэдэрч болох үст тийм нэг гүйдэг ажилтай тийм тэр ажиллаа яагаад хийх болсон бэ гэвэл гэр бүлийн дампуураад бүр баларсан учраас одоо надаас өөр энэ гэр бүлийг чирж явах хүн байхгүйгээд хамаг ачааг нь нуруунд дээр авцсан. Магадгүй тэр хүм бүх ачааг нуруунд дээр авсан учраас одоо хорхой болгоос өөр арахгүй нөхцөлд орсон ч байж магадгүй тийм зүгээр символик танаас нь бодвол гэтэл яг үнэндээ тэр хурцсан байдаг шүү дээ. Дампуураг байдаг тийм. Тэр 5 жилийн өмнө дампуурсан гэж эцэг нь хэлсэн боловч яг үнэндээ тэр чинь өөрийнхөө тэр нэг жижигхэн үйлдвэрч үлөө юу ч үлээд хоршоогоо жилүүд зараад мөнгөө цаанаа Тэгээ юу ч үлдээгүй. Юу ч үлдээгүй. Ингээд мөнгө хадгалсан байх. Хадгалсан байдаг тийм. А тэрнийг бол манай Бергор мтэгүү. Тийм. Тэгээ хорхоо болоод нөгөө өрөөндөө тэлчлээд хөвчөж байхдаа аав гэж хаяраанаас мэдчихэж байгаа байхгүй тийм. Тэгэхлээр тэр хорхоо болсныхоо ачаар тэр маш айгүй юм ойлгож байна. Яг л нөгөө нэг гинт хүн гэгэрдэг шиг гинт хүн гэгэрлийг олоод ямар нэг юм ойлгодог шиг тэр ямар ч юусэн ойр дотныхоо хүмүүсийг яг жинхэндээ хинбэ гэдгийг өөрөө хорхоод. Тэгэхлээр тэр хорхой болно гэдэг нь өөрөө их тийм хоржоонтой, нийлб шиг сонин байхгүй. Кафка ямар мундаг юм бодож байсан. Сонин бэлгэдэл байгаа. Тийм, сонин бэлгэдэл, маш сонин бэлгэдэл. Одоо жишээлбэл тэр хорхой болсон нь жинхэнэ хүн. Магадгүй тэр хорхой бүр жинхэнэ хүн шиг, ариун дээд хүн шиг байх гэж хичээсэн учраас хорхой болсон ч юм шиг тий. Тэгэхлээр хорхой байна гэдэг нь өөрөө юу вэ гэдэг нь. Тэгэхлээр энэ одоо яаж ийм гоё, богинохон ийм сонирхолтой энэ чи хөөрэх сонирхолтой зөвхөн шүү дээ. Сонирхолтой өгүүлэмж тийм. Одоо ихэнх мундаг философи, мундаг санаа төвшөлт зөвхөн уйтгартай байдаг. Уншихад хэцүү байдаг. Хүнд тийм зөвхөн ихэнхгүй энэнийг чи одоо энэнийг унших хэмжээнд төрснөө ч гэдэг юм уу. Тиймэрхүү юм ярих хэмжээнд ингээл очиод ягаад гэвэл тийм болохоор ихэнх залуучууд их хүнд их том философи санаа төвшүүлсэн зөвхөн жоохон цааргалцдаг тийм. Гэтэл энэ бол тэгэхэр биш. Үнэхээр гоё. Үнэхээр сонирхолтой. Анхныхаа өгүүлбэрээс ахуулаад хүнийг цочурдуулаад тэгээл хөөж унсаар байгаад тэгээд тэгээд нөгөө яг би нэг юмыг мартдаггүй нөгөө хувирал ингээд худалдаанд гарсны дараа Солонгост нэг залуу хар ажил хийжсэн залуу над руу харин сэтгэлээ ирүүлжсэн баггүй мессенжерээр. Тэр үнэхээр санаанаас гардггүй. Тэгээд тэр хүн ингээд Солонгост бас яг ингээд одоо Солонгост одоо зүтгэж байгаа олон монголчуудын л адилтай ингээд гэр бүлийн хаан санхүүг босгох гээд тэ байр ингээд авах гээд ингээд яг хар ажил хийгээд байж байгаа. Тэгээд тэр чинь бас тийм амар юм биш шүү дээ. Тэгээд байж захта
Солонгост энэ тохиолыг уншсан байгаа аахгүй. Тэгээ яаж хата харин надад хэлчихсэн ингээд хуурлын зам дагаас би яг өөрийгөө харлаа тий. Тэгээд би үнэхээр амар их тийм тисгүй уйллаа. Тийм тэгээд тэгтээ ингээд одоо тий ийм байгаа байдлаараа би одоо зам заа гэр бүлийнхнээ хайрлаж ашиг би ч гэсэн гэр бүлийн хандлаа зүтгээд хайрлаад ингээд байгаа бас өөрийгөө ингээд тусгаж хараад тэгээд бас айгүй их хүчтэйхэн орлоо. Гэт тэгэд хилчээсэн тэр залуу зүгээр л хар ажил хийж байгаа залуу Кафкаг уншаад тий Солонгост. Тэгээ тэрийг бол би бас мартдаггүй. Тэгэхээр тэг уншигчд маань хинч уншсан. Тий. Тэр залуу бас их сонирхоор харсан байж тээ. Тий. Үнэхээр бас Солонгост очиод ажиллаад гэр бүлийнхаа хамаг санхүүгийн асуудал бэрхшээлийг шийдэж нуулах гээд ингээд явж байгаа гэдэг бол яг нэг талаар өөрийгөө цох болох болтол нь золиослж байгаа тийх адилхан. Тэгэхээр тэр залуу бас аюу сонинор харсан байна. Тэгтээ цох болтлоо өөрийгөө золиослолоо ч гэсэн тэр хүн өөрийгөө золиослолоо гэж бодохгүй байна. Тэрээр бол би одоо тэр чдээл бүр маш хүлцэнгөө одоо тэр нөгөө өөрийнх нь хамаг юмнуудыг авчдаг штеп. Тэр одоо тэр юу ч болдог. Нэгэд чи цох болсон юм чинь цохонд юу хэрэгтэй чин гэдэг юм ааши. Ингээл зай гарах гэж байгаа нэрээр шүгэгийг авдаг, орыг авдаг юм хэлээ. Сүулдэд чи нэг ханхай хоосон өрөө дотор газараа үлддэг. Тэгээд тэр чдээл нэг юу нэг юмны төлөө тэмцэлдээ зураг өглөө жаацтай. Өөрөө нөгөө сэтгүүлээс хайчилж байгаа жаацлаад үлгцэн зурага тэр одоо хүн багахын тий хүүхний зураг. Тэгээд тэрийг авах гэсэн чинь эцсийн бүчид нөгөө буудан доороос гарч ирээд тэгээд айгүй хөөхөн нөгөө ээжээгээ дүүгээ айлахгүйгээд орж ирэхээр нь буудан доор хүртэл нуугдчихсэн шүү дээ. Зам заа чин тий. Тэнгүүт яг тэр хүн багахын тэрийг тэгээд судлаачид бас айгүй олноор тайлдаг л та. Ер нь энэ зохиолыг ингээд тайлах юм амар ихтэй. А тайлах тэр тайллуудын уншихгүй анзаарахгүй байсан ч гэсэн ерөнхийдөө уншигчдад өгж байгаа одоо нэг тийм бүхэлэг цул байдлаараа бас айгүй хүчтэй буудаг л да. Заавал тэр тайллуудыг анзаарахгүй байсан ч гэсэн. Тэгээ тэр нөгөө нэг зургийн жаазыг ингээд авч үлдэх гэж байгаа тэр юг одоо хүн байхахын сүүлийн тэр ул мөрийг арилгах гэж байгаатай тэмцэж байгаа. Гэтэл наана гаднаа болохоор тэр чинь цох хорхоо одоо тий шавж гэтэл дотроо тэр чинь хүн хэвээрээ байсан баг. Хүн хэвээрээ байгаад байгаа байхгүй тий. Тэгээд одоо тэр өөрийнхөө цэц тэр их өрөвдөлтөө одоо тэр чинь яг ягт тэр хүүхний зураг сэтгүүлээс хайчилж аваад хандан тавьчихв гэхдээ яг нэг залуу эр хүний юу байж байгаа хөөхгүй. Тийм. Гэтэл тэр ягт тэр нь баг уулзч очирдаг хүүхэн мөхөн байхгүй. Тэр замзаад. Гэтэл тэр ягт тэр сэтгүүлийн зураг ячлаа гэхдээ тэр өөрийнхөө бүх залуу нас, залуу хүмүүсийн одоо сонирхож явдаг бүх юмыг золцсон байгаа хөөхгүй тэр. Гэр бүлийн төлөө. Ягт бол тэр тэгэл тэрнийг тэр бүх өөрийнхөө зальсныхын бэлэгдэл нь тэр сэтгүүлээс нэг хүүхний зураг хайчлаа тавьчихсан. Тэгээд тэр нь тэрний алга болохлоор тэр хүний зорж явсан, үнцэнтэй хайрлаж явсан, тэднийхэн төлөө би ямар нэг юм хийж байгаа, би бол эднийхэн төлөө өмнө хариуцлага үүрээд айгүй мундаг нэр төртөө айлын том хөвшиг яваа гэсэн тэр юм ин булаач авах гэдэг байна. Гэтэл тэр сүүлчийн итгэлтэйгээ үлдэхийн тулд тэрнийг бол Кафка бол өөрийн гэсэн сүлчийн өмчөө авчултах гэж байгаа. Тэр өмчн цаана бас бэлгэдэлтэй. Ягаад гэвэл тэр хүний өөрийн нөгөө нэг би хариуцлагатай сайн хүү байсан шүү. Би гэр бүлийнхээ өмнө яаж шүү гэд тэрнийхэн төлөө золисон юмныхаа төлөө. Тэр нь сэтгүүлээс авсан эмгтэн хүний зураг гэдэг нь тийм өрөвдөлттэй тийм. Тэгэхээр энэ яаж тийм детал болгоны яг ийм нарийн бодсон. Тэгэхээр магадгүй би бол бодсон байх гэж бодохгүй байгаа. Кафка бол зүгээр л ингэ бичсэн байх. Маш магадгүй уншихад их амархан уншигддаг учраас амархан бичгдсэн зохиолч байж магадгүй. Бид нэр замзаагийн талаас харахад бол жоохон хөгийн навшинд бол зам гаргаад байна шүү дээ. Тэгсэн ч гэсэн Кафка бүгдээрингийн зүтгэж болохоор бичсэн байгаа байхгүй. Жишээлбэл үгүй одоо яах юм нэр үнэхээр л одоо нэг өглөөс ирсэн чинь нэг өрөөнд байдаг. Тэгэхээр ингээл том
орхой болчвол тэгэл тэрнээс ч одоо яах яа ихэндээ ингээл бүгдээрээ балмагдна бүгдээрээ л хачин байдалд орно тэгэл дараа нь тэр орхойгоо ер нь яах вэ сүулдэ тэр орхой нөгөө тэр чинь тэрнийг тэр үнэмшилтэй бичсэн аюу хайхтай ингээд тэр чинь хогс цаг ингээл наалдаал үс хялгас малгас тэр хөлөнд нь тэр олон хөлтэй байж таараа мэдэн шүү тэ сүхэл болгонд нь хялгас яваал нөгөө өрөөний нэгээр байдаг нөгөө илдүү тоос маас юм очин гэсээр сүулдэ нэг юм навсайсан том нэг юм хог навш цуглуулсан юм болчихсон тэгээ хогийн шүүрний юм шиг тэгсэн мөртлөө нэг амьд юм ингээл яваал хэдийгээр тэр хөөрхөн амьтан хичнээн хичээгээ тэднэртэй эвгүй байдалд оруулахгүй гээл орж ирэхлээр нуугдаал ингээл агач гисэн үнэхээр л тэр гэр бүл үнэхээр дарамт болж байгаа юм байна. Тэгэхээр үнэхээр дарамт болж байгаа юм чинь тэднэр сүулдэ эхэндээ мэдээж бүгдээрээ их зүй байдалд орсон, шаналсан, гашуудсан, инэлсэн одоо яг л нэг хин нэг нь өвтчгөлөр хүн өстө яадаг үлээ аргаан барьсан. Гэхдээ бүгдээрээ нэг тийм дорой амьдрал нь тийм сайн биш хүмүүс учраас тэгэл нэг юм хөлцөөл яах уу гэл ингээд аргаан бараал байж тэгт сүулдэ үнэхээр дарамт болсон учраас тэрнээс ангижрахын төс болсон. Тэгэл тэр тийм болохоор бид нэр хэдийгээр тэр эцэг их эцэг магадгүй жоохон прагматик хүн байж магадгүй их бол хөөрхийн эрхний хүмүү тэгэхдээ өөрийнх нь төрсөн хүн ингэсэн охин бол охины юу их бол яг энэ ах нь орхоо болсноор охины гэр доторх нөгөө байсуур нэг өсчихөж байгаа ягаад гэвэл урд нь ах нь бүх юмыг ажилсан бол одоо ерөөсөн тэр баг гол тэр өрөөрөө нордог цэвэрлдэг хамаг шийдвэрийг гаргадаг хүн нэг болох хувраа тийм ингэхээр ерөөсөн тэр дарах нь бол тэрний орон зай шууд алга болж байгаа хөөе яг нөгөө бид юмнуудын урааж авсантайгаа адилхан тэрний тэр гэр бүлийн чухал хүүхэд байсан орон зай хүртэл маш хурдан шийдэгдсэн ингэхээр энэ бүх юмд ингэхээр бид нэр хитрхи Григорийн өмнөөс уншихаа болоод охин дүүгийн юм уу эсвэл ээж аавын өмнөөс уншичвал яа харахгүй л нөгөөдг чинь зүв байж байгаа. Тэгэхээр энд хэнийгч буруутах аргагүй. Гэхдээ хэнийгч буруутах аргагүй мөртлөө нөхцөл байдал амьдралын юу ямар байдг вэ гэдгийг ингээд баг хийдэл ингээд харагдсан. Тэр нь остов үнэхээр мундаг юм. Орчуулах явцад бэрхшээлтэй энэ тэр яах вэ гэдэг эргэлзэж гацсаж тэнглэлсэн тийм юм гарч ирсэн нь өвөл байсан баргар хүнд өвөл байсан тэгээд сэтгэл зүйн үед бол нэлээд том дарамт өгсөн л та орчуулагч та аргагүй л ийм тохиол тэгээд зүгээр уншихш ингээд 2-3 сараар хэдэн сараар зуралдаж юм гэсэн үг шүү дээ тэгээд явц нь бас тийм удаан бууж байсан тийм гэхдээ тэгээд яагаад бас тийм амар нугаршгүй үдтгсэн бэ гэхээр эн бол үнэхээр гайхалтай зохиол тийм надад ямар амар нөлөөлөлөө тийм Франц Кафка тийм Григор Самза би хичнээн тийм хайртай байгаагийн л бас илэрлээсэн л та. Тэгээ Григор Самза бол миний одоо уран зохиолд учирсан хамгийн тийм өр өвдөн мөртлөө үнэхээр гайхалтай дүр санагддаг. Тийм Григор Самзагийн дүр. За аймаг олон уншигч Григор Самзад хайртай байдаг шүү дээ тийм. Тэгээд тэр хэрээрээ л тийж бас нуурашгүй зүтгэсэн л дээ. Тийм. Ер нь уран зохиолд үзэгдсэн маш өөрмөц тавтаг зүшгүй дөрүүдийн нэг лтэй Самзаа бол. Гэтэл хамгийн сонирхолтой нь 1910-ад он гэдэг бол энэ хүмүүс энэ анх хэвлэгдсэн 15 он гэдэг. Тэгэхээр энэ тэр үед бол ер нь сонгодог уран зохиолын юу ингээл оргилдоо хүрсэн байсан юм шүү дээ. Гэтэл ийм энэ яг тохоо үед мэдхгүй бид нар бол хайрцангуу хажуу уншсан, олж уншсан, хайрцангуу бэлтгэгдсэн өөр цаг үеийнхээ учраас бид нарт ийм гоё сэтгэл татамд болсон байж магадгүй. Кафкагийн бусад зохиолууд ч гэсэн тийм ерөнхий уран зохиолд бол нэг тийм өөр. Зөвхөн Кафкагаас өөр хинч бичихгүй тийм юм бий болгоцоо. Кафкас гэдэг юм. Кафкас гэдэг нэр томьёо гарцсан. Тэр Кафкас бид нар Кафкас байдлаа одоо алхам тутамд ордог болсон учраас сая одоо мэдэрч чадчихсан. Нэр л төрөний одоо миний бодсон шиг гинтхэн нэг өглөө бид нар сэрэхгүй ч гэж магадгүй. Эсвэл нэг өглөө сэрэхдээ шал өөр хүн болсон ч гэж магадгүй. Яг тэрнтэй адилхан нэг л өдөр бид нарыг огт санаанд ороогүй гинт хэрэгт бид нарыг буруутгах гэж магадгүй. Нэг л өдөр бид нар буруутгахдаж явсааргаа сүулдэ өө нэрэд гисэн юм шүү дээ. Би ийм буруу юм хийсэн юм байх үлэн зөвшөөрч магадгүй. Яг тэгэл нийгмийн дарамт гэдэг чинь юм сонир. Гэтэл энд хүн ямар ч бэлтгэлгүй яваад арах юм бол энэ хүний
сэтгэгдсэн байгууламж нэрмэр тэсхэргүү тийм цаг үед бид. Гэтэл уран зохиол өөрөө энэнийг аягүй сайхан үнийг бэлтгээд өгчнө. Магадгүй бид нар Кафка уншицсны дараа асар олон юмд төсвөртэй төвчээртэй болох чадах ба. Одоо ингээл нэг сошиал маршлуур нэг хүн яг үлэнгөөтл хэрэлдээл бие биенд яагаад гэдэг энэ тэнэг юм юм ямар утгагүй зүйлээ гэдэг магадгүй тэр бид нар өглөө яаж сэрж болно гэдгийг ойлгоцсон хүнд бол тийм үнц нэг байж магадгүй. Тийм нөгөө хар бараан дээр дарамт төгшүүрийн хаан цаана хүн өгч байгаа юм тийм байгаа юм л та. Тийм тэр нь бас тийм би бас нөгөө нэг яг яадаг байхгүй. Одоо зарим өнсгчд маань одоо юу гэх юм гэгээлэг хөнгөн тийм зохиолч юм уу урлагийн зөвхөнийг тэр талаар нь харах гад байдаг тийм. Тэнгүүт яг үн цэнтэй бүтээл бол тийм хүнд ийм дарамт төгшүүр тийм ийм одоо дарамт төгшүүр гэдэг чинь тийм сайхан мэдрэмж бас биш шүү дээ тийм. Тэгээ тийм юм өгч байгаа ч гэсэн цаанаа хүнийг одоо хүнийхэн хувьд бүхэлд нь өсөж яадаг гэх юм уу. Тийм. Тэгээд одоо бас амар хэрцгий найруулагчд байж штэ тийм. Одоо кино урлагчч тэр тийм ингээд амар хэрцгий тийм найруулагчд. Гэтэл тэр тийм найруулагчдыг үзсний дараа хүн хэрцгий болдгоо байхгүй. Харин эсэргээр үр зүйл нь нэмжин болдог. Тийм эсрэгцэл энэ урлагт байдаг. Тэр нь бол үнэхээр гайхалтай санагддаг бас. Надаа одоо Кафка дээр бол энэ бол бүр юм нэг бүр гүн гүнзгий төвшөнд хийгдэж байгаа юм л та. Тийм. Одоо орчин үеий дээр бол Рю Мураками ч юм уу тийм амар тийм дарамттай хэрцгий харгас тохиолж байна. Гэтэл Рюг уншаад мэдтгүй хүн харгас хэрцгий болохоос илүү өөр байгаа байхгүй. Тэ үрд яг бууж байгаа хүнд бууж байгаа үрд үнэн. Яг энэ та энэ тал дээр урлаг байж чадсан эсгээс шалтгаалж. Тийм баг, тийм баг. Жишээлбэл үнэхээр урлаг байж чадах юм бол тэр хүн тэр нь тухайн зүйл хүний тэр сэтгэлийг очоод одоо нэг Монгол хэлэнд нэг тийм зөвлөл байдаг шүү дээ сэтгэлийн утас хөндөх гэдэг. А тэрэн шиг үнэхээр сэтгэлийн жавцсан очоод дөргиж хөндөж чадах юм бол урлаг байж чадах юм бол тэр хортой биш. Аа. А үнэхээр тэр урлаг биш халтур ажил үзэмдэн. Аа. А тийм юмнууд бол үнэндээ хүнийг хичнээн уншлаач хичнээн үзлээч хүнийг өөдөнд татах шүү уруу татдаг тийм ажлууд бас байна. А тэгэхээр одоо чиний хэлсэн шиг тийм харгас юм үзүүлээд байгаа найруулагчийн кино үзснийхаа дараа харгас болохгүй харин зөөлөн болж байгаа гэдэг чинь тэр кино харгас сэтэлтэй боловч урлаг байж чадсан учраас. Нэлээ өндөр түвшний урлаг байж чадсан. Өндөр түвшний урлаг байж чадсан учраас. За хүн ингээд чамд амьдралд ч юм уу юунд ч юм уу хэрэггүй боллоо гэхээр юм хог новшиг те ингээ шүүртэд хайч те юм уу те тэрийг амар хурцаар гаргаж байгаа байхгүй те хуврал дээр тэрэн тухай би бас 19 наснда амар бодож байсан те тэр бас цаашд миний ирээдүйн одоо амьдралд хүнд ханд хандлагыг нэлээд төлөвшүүлсэн юм шиг санагддаг те би уул харин баг гэргор зам заагаас болоод ч юм уу ийм амар энэ хувирлыг уншаа тэгж амар хурц ингээд хүлээж аваад бүх юмыг ингээд харсан болохоор л тий аа тий хүн хүндээ юм хог нов шиг хандаж болохгүй тий хүн ингээд чиний амьдралд хэрэггүй болсон байж болно гэхдээ тэр чинь одоо тий юу хэдэг нэг тийм амар одоо яг нэр томьёонд яавал хүнлэг сэтгэл гэдэг зүйл тий тийм хүнлэг байдлыг л яг гэргор зам заагаас хувирлаас олж авсан юм шиг санагддаг. Тэгээ ер нь энэ хувирал гэдэг нэр нь өөрөө утга учиртай нэрлэлтэй. Энэ чинь бүр метаморфоз гэдэг нь бүр эртний Грекийн Ромын үед бас тийм юмнууд байсан. Бүх энэ хүний явж байгаа иргэншил дүүх юм бүх юм бол ерөөсөө хувирж яадаг явц гэсэн тийм санаатай. Тийм зохиол. Тэгэхээр энэ хувирж байгаа дотор бол хэдийгээр манай Грегор Занзаал хувир цохолоод хувирчлаа гэж боловч энд гарч байгаа бүх юм хувирж бүгдээрээ хувирсан. Одоо жишээлбэл нэг нь нуусан мөнгөнд илд гарсан ядуу хүн байснаа дажгүй боломжийн амьдралтай хүн болж таарсан, бүр охиноо гэрлүүлээд инж минж бэлдэж өгч чадах хүн болж таарсан. Ингээл ерөөсөн тэр юу мөнүүд одоо бүгдээрээ хувирцгаасан. Хамгийн сүүлд нь тэрнийг шүрдэд аваад төрсөн хүүгээд шүрдэд зайлуулчих хэмжээний үүтэй байсан ч гэсэн илд гарсан. Ингээл энэ бүгд хувирал. Тэгэхээр энэ магадгүй уншигч бас хувирч байгаа. Үзэгч залуу хүмүүстэй санал болгоо суулгавал уншихад хэдийн хугацаа орох вэ? За ер нь 1-2 цагийн дотор уншчихна. 3-4 цаг. За 3-4 цаг. 3-4 цагийн дотор уншчихна. Гэхдээ энэ 3-4 цагийн дотор уншигч дэлхийн 20-р зууны уран зохиолын нэг том ололтыг тэгтэн тэр ололтыг бүрэн цогц төгс утгаар нь олж авч чадна. Ийм зохиол бол тийм олон биш. Ийм мундаг шахтсан. Тэгсэн мэт л санаа. А тийм ч болохоор одоо герман хэл
тэй уран зохиолыг судалдаг хүмүүс бусад нөгөө мундаг том том нэрнүүдийг хэлчихэ. Эдний хажууд бол зүгээр эднэр Кафкагийн дэргэд бол зүгээр хөөхөлтэй шиг тийм зохиолч нар. Гэтэл нөгөөдөл нь дандаа мундаг алдаршсан. Энэ хүн бол амьдралтаа яг л Ван Гог шиг өөрийнхөө уран бүтээл нь алдаршаагүй өгсөн хойноо алдар болсон. Тэгэхээр энэ үнэхээр уран зохиолын энэ онцгой юм юу байна гэдгийг үлгэр жишээ одоо юу ч юм ер нь битээ одоо. Харин тийм би бүрэн санал хэлчихэ. Тэгээд хуурал гэх нэртэй тий. Тэгээд Григор Занза өглөө одоо харт арсан зүднээсээ сэрээд ингээд чавж болоод хуурцсан байгаа. Тэр одоо энэ зохиолыг уншвал уншигчийн дотор бас нэлээд гайхалтай бас хуурал явагдана. Итгэхд бол яг хогт хэрэгэлцэхгүй байх. Сургуулийн оюутнууд болох Китаро Ясухаро нар 1979 онд анх орон нутгийн хөгжмийн юм арга хэмжээнд танилцжээ. Тэгээд өшөө гурван найзаа хамтлагийн гишүүн болгоод анх Pizzicato 5 гэсэн ийм хамтлага байгуулсан юм байна. Таван гишүүнтэй байгуулагдсан хамтлаг маань хоёрхан гишүүнтэй үлдсэн байна. Гэхдээ дуэт маягаар дуулдаг дуунууд нь дэлхийд илүү их танигдчихжээ. 1985 онд уг хамтлаг хамгийн анхны дугаа гаргасан юм байна. 1990-ад оны дундуур олон ангид цуврал кинонуудын дуунуудыг дууснараа илүү их олон танигдаж эхэлжээ. Хамтлагууд ер нь нэг цамок гарах гэж 2-4 жил дунджаар болдог. Харин 85 оноос таран таран хүртлээ 2001 он хүртэл Pizzicato 5 хамтлагаанд нийтдээ 13 цамок гаргасан байх юм байна. Pizzicato 5 хамтлаг маань Shibuya K урсгалын загалмаасан эцэг гэж болно. За Shibuya K нь болохоор pop хөгжмийн нэгэн урсгал бөгөөд Японы J-pop хөгжмийг хөгжөхөд маш их нөлөө үзүүлжээ. Ер нь энэ Shibuya K энэ урсгал нь болохоор ямар нэгэн ажил хөдөлмөр гэхээсээ илүү орчин үеийн хотын амьдрал, залуучуудын амьдрал, кофе шопоор хэсэх, дэлгүүр хэсэх, хоц унар сонирхох, одоо хайр дурлах, юу гэдгийг залуучуудын амьдралыг илүү юм онцолж үзүүлснээр энэ Shibuya K гэсэн энэ урсгал арай юм өргөмц өөр гэдэг юм байна. Happy Sad дуугаа хамтдаа сонсцгоё.
Oh yeah, I don't wanna do your dirty work no more.